Сайн байцгаана уу? Намайг Отгоовогтой Ариун Заяа гэдгийг. Би 2025 оны 2 сараас эхлэн өөрийгөө илүү таньж мэдэх аяллаа эхлүүлсэн. Яг юун дуртай, ямар зүйлс надад аз жаргал мэдрүүлдэг, миний жинхэнэ мөн чанар юу вэ гэдгийг ойлгохын тулд өөртөөгөө ажиллаж, олон зүйлийг тунгаан бодож ирсэн. Ингээд нэг жилийн дараа би өөрийгөө илүү тодорхой олж харж чадсан. Би бол хайр инрэл халамж дунд байх дуртай айлын бага охин. Хүмүүс сэтгэлийн дэм өгч тэднийг ойлгож дэмжих хүсэл тэмүүлэл минь намайг сэтгэл зүйч мэргэжлийг сонгоход хөтөлж байна. Тиймээс одооноос эхлэн энэ зорилгынхоо төлөө өөрийгөө бэлтгэх хэрэгтэй мэдлэг чадварыг хуримтлуулж явна. Мөн би сайн дурын үйл ажиллагаанд оролцож бусдад баяр баясгал түгээх, цаг заваа зөв утга учиртай өнгөрүүлэх дуртай. Энэ бүхний дунд би өөрийгөө улам илүү таньж ямар хүн болохоо мэдэрч байна. Өдий хүртэл сурч, мэдэж, ойлгож ирсэн бүх зүйлээ ашиглан илүү тууштай, хариуцлагатай нийгэм болохын тулд нэгдсэн үндэсний байгууллагт гишүүн болон орох хүсэлтэй байгаа. Ингэснээр би ирээдүйд илүү өөртөө итгэлтэй, бардам, өөрийнхөө төлөө хийж бүтээсэн зүйлтэй эмэгтэй болох юм аа. Баярлалаа. Тулан сууж таалал сонирхсонд.